Чамд зүгээр би зүгээр өөрөө аймар Сингапур, Хонконгоор амьдардаг хүн байхгүй юу? Хамтраа би гоо сайхан юм юм хийд юм уу гээд зүгээр там руу залгаж үзсэн юм аа. Авчлаа гэж авна гэж бодсонгүй, sorry. Oh my gosh. Чи ямар хөөрхөн юм бэ? Чи ямар яа бичлэгэн дээрх шиг юм биш тий. За, юу хийж байгаа юм дөө? Тэгээ Oh my god. яах гэж залгаж байгаа юм бол? Манай хүү энд хажууд ингээд ярина гэдэг юм чи манай хүүтэйтэй ярьж байгаа юм уу чи? За, ярья. Хүчис хүү чи тэр автах яриа. Тань. Байна. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Аа, сайн, сайн, сайн. Сайн. Та юу хийж байгаа? Чамтай ярьж байна. Аа, та хаана? Би хөдөө байна. Би очи. Тэгвэл Тэгт. хааны чамыг надтай хамт бичлэг хийх үү та? Би танд таны бичлэгэнд ормоор байна. Тэгээ тэгээ чи хүрээд ир. Надад ийм чихэр хардаа, надад ийм чихэр хардаа. Аа. Гай энэ. Тэр чи шүдэ угаарай. За. Чи чамд яг ордгоо. Би өнөөдөр дандаа утас утсан байх та тий. Та хэлж юм уу? Та хэллээ чи. Яг гүстэй. Чамыг чи Дууны даалгавраа чи хийхгүй л байгаа хта тий. Чи ер нь хийж байгаа үгэнд ордоггүй л байх та, тийм ээ. Та хэлж юм уу бүх юм? Би тийм яриад л та. Зүгээр Чамыг чи чамыг чи хүчис хүү минь ээ. Чинээгээ бүжи чи. Утсаа авдаггүй, бай бай авдаггүй хүлээд үзээрэй. Чамыг би тантай хамт MFTV-д хөгтөө наадмыг үзэж болох уу? Наадам уу? Аа. Би тэг үзье. Тэгээ тэгээ одоо хан сэжиглэж. Хүүгээс үзнэ штэ. Бүү моби хоми хүүгээс. Тан тэр их нь байгаа юм уу? Баг. Яг би авах юм уу? тий. Хайд тэгээд энэ чихрийг идэд үзээд ихв. Энэ ийм гоё чихэр танд байгаа мó? Байгаа мó? Аа чамыг ядал юм би. Юу чи битгий тэгээ миний хөө. За ээж нэрээ. MFTV хөгтөө наадам үзье. MFTV хөгтөө наадам үзье. Та хүчис юм чи. Хүүши чами. Чи зүгээр манайд хүрээд ирээ. Тэгээд энэ MFTV-д хүүхдэн наад мэдээ тэг хүүгээр нь аваад үзчихээч чи хүүхдтэй тэхүү. Тэгээ тэгээ. Тэгэхээр худлаа чи ингээд худлаа муриад ах юм. Чи яагаад их чиг ингээд дарвалцаад байгаа юм зүгээр дээлгэж олно гэж бодоод байгаа юм уу юм уу? Үгүй. Аа? Ерөөсөө зарвалцаа штэ. Чи зүгээр чи авчих штэ. Зүгээр тэр эрхийн тэгэл авчил та. Үгүй, тэр эрхэндээ биш чами. Чи манай хүүхд өнөөдөр ингээд чамайг хүндлээд залгаж их чи яагаад ингэж байгаа юм бэ? Чи яагаад ингэж байгаа юм бэ? Би чамайг ийм гэж бодоогүй заа юу? Би чи дарвалзаад байгаа дарвалзах тэгээ дарвалж шүү. Инээж миний чи яагаад байгаа ой? Чи яагаад байгаа юм бэ? Чами! За за чи би тасаллаа шүү за. Таслаад үзээрэй ой. Чи яа манай хүүхдтэй ингээд зүгээр ингээд ярьж зүгээр манайх руу гүйгээд хүрээд ирч чадахгүй байгаа юм бэ? Чамд ийм зэргийн сэтгэл алга уу? Сэтгэл гаргая. Oh my gosh. Okay. Okay. За миний дүү тэгээд би бол ингээд та бодсон санаасаа шууд хэлчихдэг. Тэгээд дүүгээ аймаар дэмждэг. Нэг гэсэндээ би бол чамайг чам шиг болох юм мөрөөддөг. Хичээнтэй зүгээр юм мужик хүн байхгүй юу? Олон талаа юм ярьдаггүй, зүгээр хүнтэй шууд зод. А? Мужа? Мужа? Мужик, мужик. А, мужик? Тийм байхгүй юу? Зүгээр би 8 их 80-аас чамд ямар ч сан 100 сая нэг портороор явуулна заа юу. Тэгээ гэрийн хаягийг над руу энэ чатны дараа дуусгачаарай. Тэгээд манай хүүхдийн төрсөн өдөр би чамайг урьж гин чинь манай найзууд ирнэ. Би чамаар бахархмаар байна. Аа, тэгээд би бас чамайг төрсөн өдөр дээрээ урьж гин. Тэгээд би шинэ жил дээрээ урьж гин. Ер нь миний бүх хүүхдтэй холбоотой бол миний дурсамжтай бүхэн чи ирж их хэвээр шүү заа. За. За, хайртай шүү чамээ тэгвэл. Одоо чи богино хугацаанд ямар аймаар дотны эгч дүүс болчихоо үнсээ энэ хайртай шүү. Ямар нэгэн хэрэг гарах те ямар нэгэн хэрүүл мэрүүл бол над руу залгаарай, би чамайг асаалтан 10 таг шиг өмөрнө шүү заа. За. Баярлалаа. Okay. Үлэг гүрвлийн авралтыг.